За сайн байцгаана уу манай Dark MB podcast юм байна. Энэ 7 хоногийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тийм тэгээд шинээр сонсож байгаа хүмүүстэй хэлэхэд сайн байцгаана уу манай Dark MB podcast чинь бодит болсон гэмт хэрэг ер нь юу л болсон Dark хэрэг ярьдаг YouTube channel байгаа. Тэгээд өөрийгөө танилцуулахад намайг Гэрлээ гэдэг. Намайг болохоор Дүлгүн гэдэг. Тэгээд хэрвээ манай подкастыг сонсох туфтаа бол хэрвээ subscribe дараагүй юм байх юм уу subscribe дараарай. Тэгээд notification-ы on болохоорой. За тэгээд хэрэгээ ярьж эхлэхээс өмнө имерхүү зүйл сонсоод айгаад эмзэг мэдрэмтгийн хүмүүс маань өөр өөртөө мэдээ сонсоорой. За хэрэгт орхойлоо. За. Энэ удаагийн хэрэг маань Английн зүүн Midlands мужийн Nottingham-д байх Arnold-д 2011 онд гарсан хэрэг. Тэгэхээр хэрэг гарахаас 10 жилийн өмнөхөөс ярьж эхлэе. Энэхүү хотод амьдардаг нэгэн гэр бүл бол Bartlemy-ийн гэр бүл. Нөхөр Adrian, эхнэр Jacqueline буюу түүнийг Jackie гэж дууддаг болохоор арай амраар нь ингэ дууд авчээ. Тэгээд тэд 2000 онд гэрлсэн ба тэр үед нь хүү Daniel нь болохоор 3 настай. Тэгээд гэрлээд 4-5 жил болсны дараа дахин нэг хүүтэй болж дөрүүлээ болсон ба тэдний амьдрал бол их боломжийн мөнгөтэй, тэг хүүгээ үнэтэй хувийн сургуульд явуултаг, тэгжгүй байшинтай, тэг ээж аав нь хүүхдэдээ бол их хайртай, үргэлж тэдний хадлаа бүгдийг хийж хайрлаж халамжилдаг. Гэвч ийм байдалтай байжгаад Adrian болоо Jackie нэр хоёр дахь хүүхдээ төрөөд удаагүй байхад салхаар шидээд 2005 оныг альбан ёсоор салцгаасан. Тэр хоёр салхтаа учиргүй ингээл хөрүүл маргаантай эсвэл гэр бүлийн хүчрхийлэл гээд огт тийм зүйл байгаагүй гэдэг юм лээ. Миний олж мэдснээр бол ер нь л хүүхдэдээ зовоохгүй гэж айл болох муугаа нуудаг. Тэгээ салсанч хоёр үгээ аав нь 7 хоног бүр хаяа 2-7 хоногт амралтын өдрүүдээр өөр дээрээ авч цагийг байн хамт өнгөрөөж холбоотой байдаг. Тэгэхээр Jackie яг ээж нь бол яг хоёр үгээ өөр дээрээ авсан. Ингээд хоёр үтгээ гурвуулаа амьдарч байгаад 3 жилийн дараа буюу 2008 онд нэгэн өөрт нь маш их халамжтай, өөрийг нь хүндэлж хайрладаг, дэмждэг нэгэн сайн залуутай уулзсан нь Simon Matters гэдэг нэртэй. За, Simon-ы хувьд ярих юм бол Jackie-г ойлгож дэмждэг, хань болдог, хоёр хүүдэнд их сайн хандаж, өөрийн хүүхдгийг л үздэг. Тэгээд альбан ёсоор суугаагүйч бараг л хойд авшиг нь л ханддаг. Саймон бол тэдэнтэй хамт амьдэртгүү тусдаа өөрөө байшинтай. Тэгээ хараахан хамтдаа нүүж ороагүй тул ер нь байнгал тэдний гэрт очиж цагийг өнгөрөөдөг, тэдэнтэй дотн нээдэг. Ингээд 2011 оны 4 сарын 24-ний өдөр улаан өндөгний баяр болж исэн. Тухайн үед яг Саймон ажиллаар Йоркшир руу явчихсан. Тэгээ Саймоны хувьд бол яг ажлын шугамар их өөр хот руу явдаг учраас Jackie-ийг тэрэнд нь тасчихсан. Тиймээс яг өдөртөө тэр хоёр бол хоорондоо нэг удаа ч юм уу юу гэж байгаа, юу болж байгаагаа мессеж бичээд ч юм уу мэдлэлцжээл биччихдэг. Тэгээ яг тэрний адилаар яг энэ өдөр Саймон Jackie руу баярын мэнд хүргэе, тэгээ бүх юм зүгээр өнөөдөр юу хийх гэж байна гэд бичгтэн эргүүлээд Jackie зүгээрээ хоёр үгээ дагуулад эмээ өвгөх рүү нь явнаа, тэнд баяраа тэндэлнэ гэж хариу бичсэн нь. Тэгээ маргааш нь Саймон аль гэртэ буцаж ирэхээр байсан. Ингээд маргааш нь буюу 4 сарын 25-ны өглөө нь Саймон гэртэ арих гээд машиндаа суухдаа уцаараа нэгэн мэдээг харсан чинь Арнольдд нэг байшин шатчихсан гэдгийг уншаад Jackie-ийн байдаг газар учир их санаан зовон оо арай тэднийх бишэлгүй дээ гэж Jackie руу холбоо байх гэж оролцсон. Тэгээ мессеж бичтэл хариу байгаагүй байж байгаад яг цагийн дараа нь тэр шатсан байшингийн талаар илүү мэдээлэл орсныг ороод харсан чинь яг Jackie-ийн амьдардаг гудамж байсныг хамшаад бол шууд л цаа тэднийх л болж тааллаа гээл хурдхан шиг тэднийх рүү явсан. За ингээ байшингийнх нь гадаа очтол байшин нь юучгүй боллоо шатчихсан. Тэгээ гадаа зогсчихсэн цагдаа нар дээр очоод юу осныг асуудал нэг хүн байшин дотор шатсан гэдгийг олж мэдсэн нь Jackie болж таарсан. Яад гэх юм бол түүний хоёр хүү болоод нохоо нь азар амьд гарч чадсан. Учир нь гэрт нь байх нэг хүн үлдсэн л дээж нь болохоор яг шууд л Jackie-г л гэж юу таамаглаж исэн. 14 настай Jackie-гийн том хүү нь Daniel шүн гэрт нь гал арж байгааг мэдээд 6 настай дүүгээ аюулгүй байшингаас гаргаад ээжигээ аврах гэтэл өрөөнөөс нь гал гарч исэн болохоор хитрхи оройтсон. Тийм болохоор шууд нохоогоо аваад ингээд байшингаас аюулгүй гарч чадсан учраас тэнд байсан бүхэл хүмүүс ийм жах хүүхдээ ийм одоо зоригтой дүүгээ нохоогоо аварсан байх шүү дээ гэж шагшин магтаж баатар хэмээцгээж байсан гэдэг юм лээ. Ингээд амьд гарч чадсан хоёр хүүгэн болоод нохоогийн цагдаагийн хэлтээр аваачаад яа юу басан талаар асуугаад байлаа. Том хүү Даниэл нь хэлэхдээ
Би шүнд ойл орох гээд коридор руугаа гартал нэг масктай танихгүй эрэгтэй хүн зогсож байгаа карад бүр цочоод хөдөлж чадахгүй бимээ нь хүсчихсэн. Тэгээд доошоо хартал нэг алхах байхаар нь тэрийг аваад тэр хөллөө шийдсэн чинь нөгөө хүн хоёр давхрын коридорын тэр цонхоор нь доошоо өсрээд сарвчин дээр нь буугаад тэрнээсээ доошоо өсрээд ингээд шууд цогтаад явчихсан. Тэгээд би бүр гаагаад энэ хүн хэр удаан гэрт мэнд байсан юм бол бас ээж дүүнэр мэнд зүгээр байгаа эсхийг шалах гээд эхлээд ээжийнхөө өрөөнд ортол ээж орондоо хөвчөжсэн. Тэгээд ээж нь болоод орон тэр чигтээ галж шатчихсан. Тэгээд тэр үед ээжигээ аврах боломж бол үнэхээр байгаагүй өрөөнд бүр маш хурдан галж шатчих учир тиймээс дүүгийнхаа өрөө рүү орж аваад байшингийнхаа гадаа гаргасан. Дараа нь эргэж ороод нохоогоо аварсан гэж хэлдэг. За энэ үеэр нь хэргийн газар гал сүнэгчүүд галыг бүрэн унтрааж дуусааж дээрэс нь гал хаанаас гарсан яагаад гарах болов гэдгийг олж мэдхээр шинжээч мөрдөгчөд очоод шалахад бол гал бол Жаки ээжийнх нь өрөөнөөс гарсан байна. Гэхдээ байглаасаа одоо лаасаагаад орхицсан байснаас болоод ч юм уу тийм байдлаас бол биш. Харин орон дээр нь бензин хасгаад санаатайгаар гал тавьсан байна гэсэн дүгнэлтээ гаргадаг. Мөн Жакигийн цогцыг задлан шинжилгээгээр оруулахэд бол танихын аргагүй байсан тул шүдний рекордер түүнийг гэж баталсан. Тэгээ өгсөн шалтгааныг нь тогтооход галаас бол нас бараагүй, харин алх шиг зүйлээр толгойдоо 8-10 удаа хүчтэй цохиулсаас болоод нас барсан байна гэснээр одоо энэ хэрэг бол тэ зүгээр нэг залгуу явдал болоод гал гарч өгсөн биш, харин бүр аллаг хийгээд дараа нь санаатайгаар хэргийн газрыг нотолгоогоо устгах зорилгоо гал тавьсан хэрэг болж таарсан. Шатан гэрээс нь хоёр алхыг өөр өөр хэсгээс олсон байдаг. Тэгээ нэг нь Жакиг цохиж алсан алх, тэрнэр нь бол түүний цусны толгой байсан. Харин хэрэгтний хурууны хэрэгсээ байгаагүйгээс харахад бол алг үлдчихээд цэвсгийн арчид цэвэрлээд хайчихсан. Харин нөгөө алх нь болохоор Данилийн хилээдсэн нэг алх байгааг олж хараад тэр масктай хүн лөө шидсэн гэж хэлсэн шүү дээ. Тэр алх нь ингээд тэр масктай хүн хим байв, тэр үнэхээр хэрэгтэн үү гээл цагдаа нарт ихсэж гэтээ олон асуулт байсан. Тэгээд хэргийн нь бол нарийн мөрдөж эхэлж ойр хавийн хуршуудээс нь айл алийн хаалга тогшоод ямар нэгэн сэжтэй зүйл харсан эсэх, ямар нэгэн зүйл сонссон уу гэх мэдээллийг сургалж эхэлсэн. За ингээд явж байхад нь бол тэдний гэрийн нэг хөршин хэлэхдээ хэрэг гарах шүн Жакигийн гэрээс хөрүүл маргаан сонсогдсон. Тэгээ бүх зүйлийн нарийн сонсож чадаагүйч хайл сонсохны гүү Даниэл тэгээ муудалцаад байсан. Тэг муудалчжсэн шалтгаан нь сонсохоос болоо Даниэлийн зарим готлуудын байдаг газраас нь ээж нь өөр газар тавснаас болоод Даниэл ээж рүүгээ уурлаад ойрлоод хашгирч исэн. Тэгээ хэрэлтж байгаа Даниэл уурлаад байшингийнхаа арын хэсэг рүү гараад аягүй чангаар ойрлоод исэн. Тэгээ ээж нь араас нь гарч ирээд одоо тайвшраа гэр лүүгээ ороод орондоо ороо гэж хэлээд байгаа сонсогдсон. Ингээд хэрүүл намжид чимээгүй хэсэг болоод удалгүй байшингийнхаа нөө арын хашааны сарвчны алга онгоогоод буцаад хаагдж байгаа сонсогдсон. Тэгээ түүнээс удалгүй гэрт нь их чанга ойрлох чимээ гарсан. Тэгээ яг тухайн үед л энэ хөршин нь ээж хүү хоёрын хэрүүл байсан тул ч юм уу эсвэл мэдээж тиймж одоо ноцтой зүйл гэж төсөөлөөгүй мэдээгүй учраас энэ ойрлог чимээнээр бол цагдаа идэр бол дуудаж мэддэггүй өөрөө хэлсэн. За бас энэ хөршийн өөр нэг хэлсэн зүйл нь болохоор шүн тэдний байшин шатаад Даниэл дүү нохоо хоёроо аваа гараад гадаа зогсож байхад нь ажилласан юм байна л да. Тэгэхэд бол Даниэл дөнгөж усанд орчоод гарч ирсэн байдалтай тэг цэвэрхэн хувцс өмсчихсэн зогсож байсан нэг сонин санагдсан гэж хэлсэн. За яагаад энэ нь хачирхалтай санагдсан бэ гэвэл ер нь бол түүний ээж Жакиж хэлдэг, түүний мэддэг хүмүүс хамаатан садны хүртэл хэлдэм билээ. Даниэл хүү бол нэг усанд ороод байдгүй үргэлжил усан нь арцгаар тослогдсон явж идэг. Харин яг хэр гарах шүн усанд дүнгэж орчихсон тэг ийм байдалтай байсан нэг сонирн байсан аа хэлсэн байдаг цагдаа нарт. Үүнийг сонсоод бол цагдаа нарын бодож байсан нөгөө нэг жоохон хөөрхөлтэй зоригтой баатар хүүчин бол тэдний бодож байснаас шал өөр хүн байж магадгүй юм байна гэж маш ихээр сэжиглээд түүний хэрэг гарснаас 2 өдрийн дараа яг ээжийнхэн нүхээ сэжигтнэр татан баривчилсан байгаа. Ингээд Даниэл яг бүх электрон хэрэгслүүдээ утас компьютеруудын шалгалтал бүр санаанд багтангүй олон сэжигтэй зүйлүүдийг олж мэдсэн. За компьютерийн хайлтууд нь хэрхэн аллаг хийчээд баригдахгүй байх вэ гэсэн маш олон артиклуудыг уншсан. За тэдэр нь мэдээж ингээд зүгээр тоглоом шахуу утгаар л бичсэн артиклууд байгаа. Бас бодит болсон гинт эргүүдийн баримтат кино болоо цохомл цохойлуудыг ч ихээр үзэж уншдаг. За одоо ярихад ингээд бит хоёр ч гэдэм үү ингээд манай подкастын сонсож байгаа та бүхэн чинь ингээд бид нар бол нэг иймэрхүү гинтэргийн талаар үзэл ерөөхд нь мэдээлэл чанараар бас сонирхолтой санагдал үзэл сонсож уншиж байгаа штэ. Харин Даниэлийн хувьд бол бүр заавал яг өөрийнх нь үеийн эсвэл өөртөө найдлахын дуу өсвөр насны хүүхдүүд хин нэгнийг ямар нэгэн байдлаар алсан тийм л төрлийн хэрэгүүдийг үздэг байгаа. Тэрэндээ бүр ингээд донтцохсон өдөр шингүү үздэг.
Тэгээ яг энэ талаар сэтгэл судлаачид бол нөгөө таамаглан тайлбарлахдаа бол Даниэл яг нөгөө өөрийнхөө үеийн ч юм уу өөртөө адилхан тийм хүүхдүүд хийсэн хэрэгүүдийг сонирхож байсан яг өөрийгөө тэдэнтэй холбох гэж хамааралтай болох гээд бас тэдний орондыг өөрийгөө тавьж төсөөлөн бодох гэж тийм зорилохоор үздэг гэдэг юм лээ. Тэгээ ерөөсөө л Даниэлийн үздэг сонирхдаг зүйлс нь бол зөвхөн аимшиг кино, аимшиг өгүүлэг, бодит гимт хэрэг, нэмэх 18 видео тоглоом, бас хүчрхийлэл гардаг савнгийн дүрүүдийг их үздэг. Тэгээ дээрэс нь өөрөө ч аимшигын цохол болоод кино цохол бичдгийг нь олж мэдсэн байгаа. За нэг бичсэн кино цохоллоо хүмүүст уншуулахгүй ололтгүй гэдэг үг нь устгачихсан байсныг нь цагдаа нэр олж гаргаж ирээд уншсан чинь гол дүр нь болохоор өсвөр насны хүү тэрэндээ өөрийнхөө нэрийг өчгсөн яг адилхан Даниэл Бартлам гэдэг. Тэгснээ бүр яг бодит байдалтай адилхан одоо Даниэл хүү ээжигээ алхаар цохиж олоод дараа нь шатаасан гэдэг цохол дээрээ биччихсэн ээжийнхээ нэр нь хүртэл Жаки гэдэг нэртэй. Тэгээ цохолынхаа төгсгөл нь Даниэл хүү аллах үлдээд баригдлахгүй өнгөрч байгаа ийм төгсгөлтэй биччихсэн цохолыг олсон. Мэдээ цагдаа нар энэ талаар нь Даниэлд хэлээд асуусан чинь өө би наатай чинь нөх юм бодоогүй зүгээр утга учиргүй л битсэн. Одоо нэрнүүд нь болохоор зүгээр л амрахнаар нь өөрөөхөө болоод ээжийнхээ нэрийг өгчихсөн. Тэгээ би юу гэж ээжигээ алхад ээж бит хоёр ямар сайн харилцаатай байлаа надад бол үнэхээр хэцүү байна. Би хизээч ээжигээ алахгүй гэж хэлсээр байсан. За ээжтэйгээ харилцаа маань их сайн байдаг гэсэн тал дээр нь бол түүний мэдих тэдний гэрээхэн болоод хамаатан садан Жакигийн найз залуу Саймон эдэр хэлэхдээ Даниэлийн хэлж байгаас тэс өөр харилцаатай байсан. Даниэл ээж рүүгээ байнга ууралж хашгирж ойрлцоог үргэлж зөрдөг муухан ажилтдаг ээж хаа бидэнд хурж очихгүй ингээл барьж аваад цогцохгүй ч гэсэндээ нэг удаа Саймон бол харахад Даниэл ээж хаа нүүрэн дээр тулж ирээд ойрлоод гараа зангидчаа сэгсрээд байсан. Тэгэхэр нь би Даниэл рүү одоо сүрдүүлсэн байдлаар биш арай хөвтэйгээр ямар ч гэсэн ээжээс нь уурлаад холдуулсан. Тэгээ Даниэл дээшээ өрөөлөгөө ороод чангаар ойрлж хашгирсан хань эдрээ цохоод байсан. Харин хүрхи ээж нөгөө Жакиг бүр чичрээд айчихсан байсан гэдгийг харснаа нэг ярилцлагаараа хэлжээ. Даниэл хүү бол яг ээжтэйгээ муухан харцгаас гадна бүр маш их контролтой удирддаг. Уг нь Саймон Жаки нар чинь үерхэд 3 жил олж ирсэн. Тэгээд тус тусынхаа байдаг байшингаа зарад хамтдаа нүүж ороод нэг том байшин авъя гэж төлөвлөж ирсэн. Тэгээд бүтэн жил шинэ одоо өөрсдөө таалагдах байшин хайж авсан. Тэгээд зөндөө олон байшингуудыг тэр хоёр таалагдаад Жаки хүү Даниэлтай ингээ үзүүлдэй мэл л та. Тэгээ энэ байшин ямархуй байнаа нүүж ороход гингүүт дандаа үгүй таалагдахгүй байна гэдэг. Ингэсээр байгаад тэр хоёрыг өрөөсөө нүүлгэж оруулаагүй. Тэгээ Жакигийн хувьд бол нөх хүүхдүүдийнхэн амьдралд бол нөхрөөсөө салаад шинэ найзлуутай болсон. Тэгээ дээрэс нь ингээд өөр хэсэг рүү нүүсэн. Одоо ингээд байраа солихч байгаа гэл те хүүхдүүдийнхэн амьдралд агүйх өөрчлөлтүүдийг гаргаж байгаа болохоор айл алах хүүхдүүдээ бодоод тэднийхээ тав тухтай байлгах тийм өөрсдөнтэй таалагдсан байшинд амьдруулах хүсэндээ агүйх Даниэлс тэгэж асуудаг байсан. Ингээл Даниэл ерөөсөө таалагдахгүй байна гэхэл юм бол тэр байшинд л нүхээ болчдөг. Инкер бол 14 хүн настай хүү ээжигээ бүрэн контролддог байсан гэж хэлэхэд болно. Тэгээ бүр инкесээ гадна дээрлэгч харцдаг толгой дээр нь гарчихсан. Тэгээ ээжтэйгээ ингэж харцхаас гадна 8 насаар дүүтэйгээ хүртэл ээжигээ хараагүй багт нь чимэгтэйг түлхэж эвгүй ингээ гинт гарандаа хачуулах гээлүүд янз янзын үйлдэлүүдийг гаргадаг тэрийг Саймон бас олж харсан. Тэгээ Жакигийн найз залуу Саймон хэлэхдээ бол нөө Жакигийн задлан шилгээний хариу гарч алга байна гэтэл яг түүнийг шууд Даниэл асан баха гэж шууд бодсноо өөрөө бас хэлсэн байдаг. Ингээд Даниэл хүүг болоо тэднийхний таньж мэддэг анги сургуулийн хүүхдүүд, хуршүүд, найз нөхөд, хамаатан саднанууд яагаад ийм их боломжийн амьдралтай, сайн гэр бүлээс гаралтай, сайхан амьдралтай хүн ийм амар зүйл хийх болвоо гэж гайхдаг. За Даниэлийн хувьд гэвэл 1996 оны 11 сарын 11-нд төрсөн. Дүүн төрж ээж аав нь салснаас өөр сэтгэл санаанд нь нөлөөлөхөөр тийм хүчтэй амар болохгүй зүйл амьдралт нь ерөөсөө тохиож байгаагүй. Одоогаас түүний сэтгэл санаанд их өөрчлөлт гаргасан том магадлал нь бол 8 настайд нээж аван салсан. Тэг хэдийн ээж аван салсан ч гэсэндээ дэлхий дээр өдөр тутмын багы олон хүүхдүүд ээж аван салдаг. Тэг тэр болгонд хүүхдүүдэд мэдээж маш хүн тусналтай тэглээгээд арайч ийм болтлоо өөрчлөгдөн гэж бол байхгүй гэж сэтгэл мэдрэлийн эмчнэр хэлжээлээ. Тэг яг Даниэлийн толгойд өөртөнд юу болж исэн хэний хинч мат баттай мэдгүй болохоор үнээр хэлгээд бол хэцүү. Бас нэг түүнд нөлөөсөн зүйл нь бол ээж аав нь салаад санхүүгийн бэрхшээлээс болоод нөгөө явдаг байсан үнтэй хувийн сургуулиас нь гаргасан угаасаа нөгөө өмнө нь амьдардаг байсан хэсгээсээ өөр хэсэг рүү нүүж байгаа болохоор арай ойрхон 10 жилийн сургууль руу орсон. Тэгээ орохдоо болохоор зүгээр жирийн усны сургуульд сурч эхэлсэн. Тэгээ Даниэл бол энэ өөрчлөлтөндөө бол бүр маш дургүй хүлээж авсан. Дээрэс нь багасаа л 10-11 настайгаас найз нөхөд байдаггүй. Тэгээ өөрөө найз нөхдөд болохыг ч хүсдэггүй гинэ. Яа гэсэн чинь би бол баяа айлын
дээд зиндааны хүүхэд гэх юм уу? Тэг харин бусад хүүхдүүд бол надтай энэ тэнцвүүц биш. Би тэднээс илүү учир өөр хүүхдүүдтэй тоож харьцахгүй гэдэг тийм бодолтой байсан. Тиймээс яг түүний ганц харьцдаг хүмүүс нь бол гэрийнх нь. Тэг гэрийнхэн дагаж баг өлтөө юм ярьдггүй, хичээлээсээ ирээл өрөөлөгөө ороод нөгөө аим шиг кино юмнуудаа үзээ суучдаг. Орой олоо идэхдээ хүртэл гэрийнхэн даа сууж идэхгүй, хоолоо аваад өрөөлөгөө ороод нөгөө амир амир юмнуудаа үзэнгийн хоолоо идээ суучдаг тийм хүү. Тэг зураг аюух зурдаг. За зурж байгаа зураг нь болохоор сургууль дээр хоёр өсвөр насны хүүхэд муудалцаад нэг нь нэгнийгээ хутгалж алж байгаагаар зурна. Бас янз янзын одоо аимшигын хүчрхээлтэй зохиол түүх бичгээрээ ээж болоод ээжийнхээ найз залуу Саймон хоёрт уншиж өгж үзүүлдэг гинэ. Мэдээж тэрийн сонсоо тэр хоёр дургуу тэг яагаад энэ зүйл бичиж ярьдгийм бэ гээл хилээд ерөөсөө нэмэр ахгүй. Тэгэл ээж нь дотроо за өсвөр насны хүүхэд янз янзын сонин сонирхолтой байдаг учраас удахгүй зүгээр болчихой л үдээл гэж боддог. Харин түүний найз залуу Саймон ол жакет Даниэл ийм байгаа нь зүгээр бишээ. Одоо түүнд мэрэглийн тусламж хэрэгтэй. Эсвэл сэтгэл зүйч дээр ч юм уу очивол яад юм болоо гэж зөвлөхөд бол Жаки. За Даниэл тгээ хилчүүл бүр урдаас нь уурлаад бөө юм болох ах. Дээрэс нь шилжилтийн нас нь гормонтой холбоотой ийм байгаад байгаа хаа. Удахгүй зүгээр болчих واخа гэж одоо өргөлж өмөрдөг. Даниэл ингээд ер нь 12, 13 настайгаас л ээжтэйгээ тогшин ширүүн харцаж байнгын сөргөлдөж айлгаж ихэсэн ба түүнээс нь болоод түүний ээж Жакийн ч одоо маш их стресстэй сүултээ бүр бууж өгөөд өөрлөнд хашгирсан ч миний хүү тайвшир зүгээр дээ гээл ямар ч зан гаргасан уучлаа л амархан мартчихдаг болчихсон. За цагдаа нарын олж мэдсэн Даниэлийн бас нэгэн хийдэг байсан зүйл нь өөрийн YouTube чаналтайсан. Тэрн дээрээ болохоор зүгээр л дандаа аим шиг кино, нэвтрүүлэг, баримтат кино, одоо шоунаас тасдаж авсан зөвхөн хүчрхээлэл зодон цохон алхтай хэсгүүдийг нь оруулдаг. Тэгээ олон ангид цуврал кинонуудын одоо өөрт нь хамгийн таалагдсан гоё хэсгүүд гээд бичлэг оруулсан байгаа. Тэрн дээр нь болохоор тэр киноны хамгийн муухай аим шиг алхтай хэсгүүдийг оруулсан. Тэгээ тэр нь л өөрт нь яг тэр киноны хамгийн гоё хэсгүүд гээд оруулдаг байхгүй юу? Даниэл бас Олангтай савнгийн дүрдийг их дуртай гэсэн чинь тэр Их Британий алтартай нэг Coronation Street гэх Олангт кино байдаг гинэ. Тэр киног айгүйх үздэг. Дээр нь тэр киноны алхаар цохиж алдаг хэсэг гардаг. Дэн киноны ер нь хамгийн амар амар хэсгүүд оллоо компьютер дээр нь битүү хадгалагдсан байсан. Тийм болохоор яг зарим мэдээ нийтлэлдэр бол яг түүний Coronation Street Killer гэж нэрлэдэм билээ. За тэгээд одоо энэ Даниэл ч юм бол ийм аимшигын зөүлүүд үздэг нь одоо ингийн л ер нь зөндөө хүмүүс ийм зүйл төртэй харин яг түүний хувьд ярих юм бол яг ийм хар бараан зүйл донтцсон дэ ядаж ийм зүйлүүдийг байн үздэг гэж хажуугаар нь жоохон ч гэсэн өөр гэгээлэг зүйл ч юм уу те ингийн кино нэвтрүүлэг одоо юу ч гэдэм бүр юу ч үздэггүй бүр 100% зөвхөн ийм төрлийн тэгэд үүдэх үздэгтэй одоо нөгөө аимшигын амир нөгөө хөрөө мөрөөгөөд кино гэдэг чинь тэрэнд бол бүр донтцчихсан үздэг тэг хөрөөний хамгийн амир амир хэсгүүдийг бүр дахин дахинд автаад үзээд байдаг. Тэгээ тийм болохоор одоо сэтгэл зүйнд ийм байгаагийн сэтгэл зүйчнэр тайлбарлахтаа ер нь ингээл хэлэхдээ ямар ч одоо Даниэл найз нөхөд байхгүй гадаах ертөнцийнхөө харцдаггүй гэрийнхэнтэй жолигтой харцаа байхгүй зөвхөн ганцаараа өрөөндөө өөрийгөө түгжээл өдөржин шүнжин бүр ийм зөүлүүдийг үзээ тэрэндээ дондчихсан байсан нь Даниэлийн яг өөрөх нь аа ийм кинон дээр гарч байгаа шиг гимт хэрэг дээр гарч байгаа шиг хар бараан төсөөллийн ертөнцид нь аваачаад юу бодит амьдрал вэ юу биш вэ гэдгээ ингээд яллахаа болчихсон. Ямар ч өөрийг ингээд үдсэн уншсан энэ зүйлүүдээс нь сатааруулах ядаж нэг өөр хобби байхгүй тий гадаа гараад тоглолт юм уу яа динайс нөхцөлтэй уулздаг юм уу ямар ч тийм амьдрал байхгүй амьдрал нь болж исэн орж ирсэн шин мэдээллүүд нь бол зөвхөн энэ зүйлүүдээр дүүрсэн байдаг учраас түүнийг буруу ингээд нэвсгэл хөдлөлийн өрөө хөтлсөн байхаа гэдэг юм лээ. За би цааш нь үргэлжлүүлээд ярахад Даниэлийн үздэг контентууд нь байнгын юм байсан. Одоо хизээч ингийн инедми шоу ч юм уу, хөгжим сонсох ч юм уу, хоолны одоо гих мэтчлэн шоу ерөөсөө үздэггүй. Байнгын аимшигын зодон зохионтой цустай кино үздэг. Саймон Жаки хоёр Даниэлийг бүр ингэж амар аимшигын юм донтцсан байсныг мэдээгүй. Тэгтээ ер нь хүүхдээ иймэрхүү зүйл туртайг нь гадарлажсэн. За тэгээд байжтал нэг өдөр Жаки Саймон хоёр хаврын их цэвэрлэгээ хийхээр болоод гэрээ цэвэрлж явж байгаад Даниэлийн өрөөнд нь ороо цэвэрлжсэн чинь Даниэл шүүгэндээ ээжийнхээ 10-20 төрсөгийг хайрцан дээгээ нууцсан байсан. Тэгээ зүгээрш нэг ээжийнхээ шүүгэнээс очиод авчаагүй бүр 2-3 сарын туршид хадглаастай байсан төрсөгүүдээ нь алдаг. Тэгээ бас шүүгэнд байсан жижигхэн пластик дөрвөлжин хайрцагт нь баагаад тэгээд ээжийнх нь авч өгсөн Star Wars-ын тоглоом дээр шээцэн. Тэгээ нөгөө
доотхоо бүхсэн арчихтаа биний альчуураар арчаад орон доогуураа нууцсан байсан. Тэгээд тэр нь хатаад бүр ингээд шидгийн юм болцсон байсныг нь Жаки, Саймон хоёр орон доороос нь олдог. Тэгээд сэтгэл зүйчнэр энэ үйлдэлийг хоёр андаар тайлбарлахдаа нэгт болохороо Даниэл ээжтэй ууралсан уураа ийм байдлыг гаргаж ийн ээжийнх нь авч өгсөн Star Wars-ын тоглоомн дээр шээсэн. Тэр нь ээжийнхээ авч өгсөн тоглоомыг үл хөндөлтгөөд үзэн ятсан байдлаар дээрээс нь шээж уураа гаргаж байна. А хоёр дахь хондол нь болохоор ээжийнхээ анхаарлыг татах гад иймэрхүү үйлдэл хийжсэн байж магадгүй гэж үздэг. Тэгэд ээж нь хүүдээ анхаарал сайн тавиагүйгээс болж ийм юм болсон гэж үзэжсэн. Яагаад тэгэхээр одоо Жаки нөхөртэйгээ салаал жоохон дүүн гараал тэгэд дуудалгүй байж байгаа Саймонтой уулцсан болохоор Даниэлд одоо анхаарал халамж дутснаас болсон байж магадгүй ч гэж ярьдэм билээ. Тэгээ одоо тоглоомн дээрээ шээж баах юм бол ээж мэдээд надтай ярилцсан ахаа ч юм уу эсвэл ээжийн төрсөйгнөд алга болоод байгаа юм чинь надаас ингээд харсан уу гэд асуух гээд ирж магадгүй байх. Ээжийнхээ анхаарлыг татах гэсэн байж магадгүй гэж сэтгэл зүйчүүд бас үзэжсэн. За бас өөр нэг сэтгэл зүйчүүд болохоор биллийн дуршилнаасаа болоод ээжийнхээ төрсөйгнүүдийг хадгалж исэн ч байж магадгүй гэж бас ярьдэн бэлээ. Тэгэд ээж нь тэр төрсөйгнүүдийн олцоод одоо юусоо юу ч хийгээгүй асуугаачгүй бараг л Саймонтай нийлж инээчэл өө миний төрсөйгнүүд энд байсан юм байна штэ. Гингүтэл Саймонд болохоор өсвөр наснд ийм юм бэтгэл хэлгүүдээ те гэж зүгээр ингэж аа л хоорондоо ярьчаад хүүхдээ цаашаа нэг сэтгэл зүйчтэр үзүүлээгүй яагаачгүй тэгэл орхицсан. Тэгээ ээжийнхээ анхаарлыг татах гэдсэн гих бас нэгэн зүйл нь болохоор Даниэл 12 өнөө 13-таада ээжтэйгээ хэрэлтчээд гэрээсээ цухтаах гэж оролдож исэн билээ. Тэгээ шүний 12 цагт хэрэлтчээд хуучин ээж автагаа амьдэрч исэн гэрлүүгээ алхаж явж байхад нь цагтаа барьж авсан. Тэгэд энэс үзвэл хуучин амьдралаа маш ихээр сансан. Тэгээ бас л ээжийнхээ анхаарлыг татах гэж гэрээсээ цухтаах гэж оролцсон байх гэж үздэг. Даллага гарахаас жилийн өмнө Даниэл 10 жилийн канцлертайгаа уулзж байхдаа надад чихэн нэг дуу хоолой өдр болгон намайг зовоосон хүн болгоныг аль гээд байна гэх нэг тийм дуу хоолой сонсогдоод байна гэж канцлертай хэлдэг. Тэгээ бас Даниэл ангийнхаа хүүхэдтэй сургуультай өмсдөг зангиа нь ам ороод Фред гэдэг нэртэй болоо Даниэлийг одоо намайг боож алах гээд байна гэж хүртэл хэлжсэн гэсэн. Энийг сонссон сэтгэл зүйчүүд тайлбарлахдаа нэг бол анхаарал татчихжээсэн, нэг бол үнэхээр ингээ дуу хоолой сонсчихсэн байж магадгүй гэж хэлдэг. Тэгээ яагаад анхаарал татах гэдсэн гэж үтсэн гэхээр одоо дандаа л ингээ сургууль дээр байхдаа хичээл орж явахдаа гинтл ингээл ойрлол миний зангиа намайг алах гээд байна гэж ойрлол. Тэнгүүтэл хизээч одоо гэртээ ганцаараа өрөөндөө суухаараа ерөөсөө тэгэж ойрлтгүй байсан гэсэн. Гэхдээ Даниэл үнэхэрийн сэтгэс мэдрэлийн өвчтэй байсан уу гэдгийг мэдэх арга ерөөсөө байхгүй. Тиймэрхүү дуу хоолой сонсч ин гэхдэн л сэтгэл зүйчдэр цаг аваад үзүүлсэн бол одоо нэг оншилгоонд хүрээд өнөөдрийн юм харахгүй жахас юм билүү гэж бас зарим хүмүүс ярьдсан билээ. Тэгээд эсвэл үнэхэрийн зүгээр анхаарал татгаа тиймэрхүү зан гаргахсныг өднөрч гисэн мэдгүй. Гэхдээ ямар ч л байсан хин нэгэн би дуу хоолой сонсоод байна эсвэл би стресстэй, депресстэй байна гэж хэлэхэд нь итгээд тэр хүнийг сэтгэл зүйчдэр нь очиж ярилцахыг нь урайлах хэрэгтэй. Бид нэр хизээч хүн худлаа яриад энэ худлаагаасаа сэтгэл зүй өвчтэй болохгүй жүжиглж байгааг нь мэдгүй. Тийм болохоор ганц тусалж чадах хүн бол мэрэгчлийн хүмүүс л байх болно гэж сэтгэл судлаачид хэлдэм билээ. Сургуулийнхын канцлер нь Жаки Саймон хоёрт Даниэлийг одоо сэтгэл зүйчдээр хурдан очиж үзүүлсэн боловч нэлийн удажгаад 2-3 хоног л удаа очиж үзүүлсэн байдаг. Тэгээ сэтгэл зүйчэн Даниэлд ямар ч сэтгцийн өвчин байхгүй байх гэж хэлсэн. За ямар ч л байсан Даниэл цагтаа дээр баримтлагдаж байгаа штэ. Би бол буруугүй гэж байгаадсан. Тэгээ цагтаа нар зүгээр Даниэлийг сэтгэлжилсэн боловч яг баттай аллах хийсэн гэсэн баримт байхгүйсэн. Тэгээ сэтгэгтэй зүйлсүүд нь нөгөө компьютер дээр байсан өөрийнх нь бичсэн түүх, тэгээд YouTube чаналынх нь аимшигийнх нь клипүүд, хөршийнх нь сонссон хэрүүлүүд лсэн. Тэгээ цагтаа нарт нэг бол forensic evidence гэд ДНК-гийн нотолгоо эсвэл Даниэлийн амнаас би ээжийг алсан, би буруутай гэж үнэнээ хүлээх хэлсэн. Даниэл цагтаа дээр байцагтаж хоорондоо өсвөр насны хүүхдүүдийн сургам хүмүүжлэгт байсан. Тэндээ ороод өөр хүүхдүүдтэй байнгын хэрэлдээл задалтал тэгсэн чинь яг нэг охинтой хэрэлдээд задалтжсэн чинь хамгаалагчид хурж ирээд хоёр талаас нь тэр хоёрыг салах гэж оролцсон байна л да. Тэгсэн чинь Даниэл тэр охин би өөрөөхөө ээжийг алсан шиг чамайг өстө алчиж чадсан шүү гэж ойрлцсон.
Тэгсэн чинь орилсон нь official биш ч гэсэн ер нь ингээд баталгаалч жаахгүй. Тэгэл цагтаа нар буцаж Дайнелыг байцаахын өрөөндөө аваачаал ингээд асуувал. За чи одоо тэ баг үнэнээ хэлчихээ. Бид нэр чиний ингээд тэр охинтой хэрэлдэж байхдаа ээжийг алсан гэдгийг одоо мэдсэн гэх хэлсэн чинь Дайнел ингээд бодож бодож байгаад яг ингээд үнэнээ хэлэхэр болтов. Аллаг гардаг өдөр Дайнел хэлэхдээ би ээжтэйгээ тэр орой хэрэлцсэн. Тэгээ манай ээж намайг новшийн гаж амтан мэн гэж хэлсэн. Тэгээ манай ээж намайг ямар их гаж гэж хэлүүлэхэд миний ингээд дурууг мэдсээр ээжэж тэгж хэлсэн нь миний өөрийг маш их хүрэгсэн гэж хэлдэг. Тэгээ бас аллаг гардаг өдөр бүтэсэн өдөр байсан. Дараг өглөөнөөс орой болтол нөгөө хөрөөгээд кино үзсэн шүү дээ. Тэрийгээ үзсэн. Тэгээ тэрний шинэ нэн гарч исэн болохоор тэрийг үзчихээ. Тэгээ бас хөрөөгээд киноны хуучин ангиунд нь ч бас үзсэн өдөрчөнгөө. Тэгээ тийм болохоор сэтгэл зүйчд бас хэлэхдээ нөгөө нэг ухаан санаа нь аль хэдийн алан хитанаар дүрцсэн байсан гэх юм уу та. Ээжтэйгээ оройн хэрэлцчээд гэрээсээ гараад артлынхаа жижиг амбарнаас алх гаргаж ирээд ээжийнхээ өрөө рүү ороод орон дээр нь очиод ээжигээ хөвтж яхад нь дээр нь гарч байгаа толгоор нь алхаараа 8 удаа цохоод ээж нь өгсөн. Тэгэнгүүт биеиг нь ингээд сонингийн цаасаар ороогоод дээрээс нь бензин асгачаад ээжийнхээ өрөөнөөсөө гараад 0 орч шүршүүшт орчоод цус болсон хувцас солиод буцаж ээжийнхээ өрөөнд орж нөгөө галаа асаачаад тэгээ 6 настай Доминик гэдэг дүүгийнхаа өрөө рүү орж дүүгээ хөтлж гаргаад дараа нь буцаж гэртээ ороод нохоогоо гаргаж авсан. Тэгээд 911 ирэхэд цагдаа нарт болохоор ээжигээл аварчдсангүй гэл них баатарлык юм хийцэн юм шиг зогсож исэн. За цагдаа нарт хэлэхдээ би ерөөсөө урдаас төлөвлөж аллаагүй. Гинтл миний борон хөдлөд ээжигээ алдсан юм а гэж хэлдэг. Тэгсэн ч цагдаа нар юу гэж тэгв дайл хэзээний компьютернаас нөгөө өөрийнх нь битсэн гизэлхэн түүхийг нь олоод авцсан. Дайнелыг өмгөөлөгчнөр нь Жакиг муу ээж байсан, сэтгэл зүйн дарамт нь байлгадаг байсан, зоддог байсан, бас Дайнелийн сэтгэгц нь явч ирүүл биш гэдгийг нь мэдсээр ээжэж хэмлэгт аваачиж ерөөсөө үзүүлээгүй анхаарал халамж тавиагүйгээсээ болоод ийм боллоо гэж өмгөөлдөг. Бас Дайнел first degree murder буюу уртаас төлөвлөж алаагүй second degree murder буюу уурнасаа борогносоо болж ээжигээ алсан гэдгийг нь өмгөөлөгчнөр нь батлах гадсан. Одоо яагаад тэгэхээр second degree sentence авах юм бол шоронд байх хугацаа нь арай илүү бага байх юм билээ. Тэгээ батлах гадсан чинь Дайнелээс ингээд өмгөөлөгч нь асуусан байна л да шүүхийн тавхим дээр гаргаж агаад. Тэгэл чи ээжигээ уртаас төлөвлөж алсан уу гэж асуусан чинь Дайнел өөдөөс нь би ээжигээ тэр өөрөө ална гэж төлөвлөөгүй байсан гэд хариулцдаг. Дээрээс нь нөгөө алхных нь амбарлуугаа орж алхаа авсан шүү дээ. Тэрнийх нь хажууд нь савтай бензин байсан бэлээ. Тэгээ тэрнээс нь ингээд харахад Дайнел аль хэзээний ээжигээ тэр өрөөнөө биш ч гэсэн хэзээ нэгэн цагт алхаар төлөвлөж исэн. Тэгээд энэ бүгдийг сонссон шүүхийн бүрэлдэхүүн Дайнелийг first degree murder буюу уртаас төлөвлөж алсан гэж насаар нь хорих ялыг 16 жилийн дараа тэнсэнгээр гарч болохоор өгсөн. Тэгээ шүүхийн танхимд Жакигийн найз залуу Саймон байсан бэлээ л дээ. Тэгээд Дайнел Саймон руу ингээл ширтж байгаа л эрхийн уруугаараа хүзүүгээ хөндлөн зүсэж байгаа юм шиг тогсон. Баргалчи дараагийнх нь би чамайг дараа наста хүзүүгчээ хэрчиж алын шүү гэж байгаа юм шиг үйлдэл гаргасан. Тэгээ тэрнийхэн талаар Саймонаас асуухад Дайнелийг 16 жилийн дараа гарах магадлалтай гэхэд би бол үнэхээрээ айж ийн. Гарчаад угаасаа дахиж хүн ална. Намайг ч алч магадгүй, дүү Доминик гэж алч магадгүй. Яагаад тэр дүүтэйг ингээд амар муха тоглолтдаг байсан шүү дээ. Юм л бол цохоол зодчихгод. Тэгээ тийм болохоор энэ Дайнел шоронгоос гарсныхаа дараа яг бит хоёрыг алах гээд ирч магадгүй гэж хэлсэн байдаг. Яагаад дүүгээ үзээ ятаад байсан гэхээр дүүн гарсны дараа ээжийнх нь Дайнел тавих анхаарал сулрснаас болоод дүүгээ үзээ ядаж эхэлсэн гэдэг. Тэгээ бас Дайнелийг шүүхтэж байгаа хооронд хэд хэдэн сэтгэл зүйчд Дайнелийг ямар нэгэн сэтгэл мэдрэлийн өвчтэй байна уу гэд хэд хэдэн удаа шалгахад ерөөсөө ямар сэтгцийн өвчнгүү зүгээр л энгийн хүүхэд байна гэж хэлсэн байдаг. За энэ удаагийн хэргийн яг бүх мэдээллүүд ингээд дуусч байна. Тэгээ Дайнелийн өмгөөллийн баг яг ээжийн жоохон анхаарал халамж тавьдаггүй эсвэл хүчрхээлэл үүлддэг гэдэг тал дээр нь бол яг тэрний гэрийнхнийг мэддэг найз нөхөд хамаатан садан ер нь хуршууд нь те бүгдээрээ Саймон хүртэл хилдэг. Ерөөсөө тийм байгаагүй. Дээрэс нь бас ер нь Жакигийн өмнө гаргаж исэн гэх тэр үйлдэлээс нь харахад л ямар тийм халамжтай хүүхдүүдэй гэдэг ээж вэ гэдгийг харагдчихжээ. Тэр шинэ байшаа авахтаа хүртэл те Даниэлт
байнга үзүүлж ийж заавал дэнийл төвшөөрж байгаа хүүхдүүд нь тогтой амьдрна гэсэн тийм байшинг худалдаж аавн гэдэг болохоор ерөөсөө нүүж чадаагүй байсаар агаад ингээд асуурсан. Дээрэс нь ингээд хүүгээ одоо өөртөө нэгчнээ мухаарчлаж гэсэндээ яг өөрийнхөө дандаа хилдэг байсан юм нь энэ яг шилжилтийн наснд болоод байна. Яг өсөр насны хүүхдүүд яг ийм үе байдаг. Тийм болохоор удахгүй гайгүй болчихоо гэж бүх тал дээр нь одоо гаргаж байгаа бүх буруу үйлдлүүдийн өмөрөөд өгдөг учраас яг тийм амар тусламж хэрэгтэй те бүр ингэдлээ одоо хүүний муу төвшөнд байгаа гэдгийг нь ерөөсөө гадарлаагүй төсөөлөөгүй гэж хэлээ. Гэхдээ бас би энийг юм хэлэхэд тэр ээжийнхээ нөгөө 20-30-аад төрсөгийг шүнгэнд ийцэн байсан шүү дээ. Тийм. Тэрэн дээр бол асуух хэвэл байсан аахгүй. Би л аамар надад сонь санагтай асууна. Хүү ээжи чи миний төрсөгээр яах ч юм чи гээл. Тэгээд өөдөөс нь юу гэж хэлэхийг сонсоод тэр үнэхээр сэтгэл зүйч хэлэх хэрэгтэй бол аваачаад үзүүлээд тий. Тэгээд дээрэс нь өөрийнхөө биенийхээ альчуураар бүхсэн арчаад орон доогоороо нуун идэх чи ямар заwaan юм бэ? Тэр одоо өрөө бүрэстэй аимшигын үнэртэйсэн баха тий. Харин тэгээд яг одоо бүр ээжийнхээ нүүрлэг хүртэл тулж ирээл баг зодох чахуул ингээд үл гарч байгаа шүү дээ. Тэр чинь өдр мудраа зангидаал бүр ойлч харлаа л энэ. Тэг яг одоо энэ гарч байгаа бүх үйлдэлүүд хийж байгаа үйлдэлүүд яа одоо ээжигээ бүр ингээд одоо бүр давж гараа дээр нэгэд одоо ээжигөө ойрлонгууд ээж ахчгүй ч гэдэм үү бүх тэр талын бүр ингээд атгцсан мэддэг болцсон яаж ээжигээ ингэж манипулейт хийх вэ гэдгийг мэддэг. Тийм болохоор ээж нэг за хүмүүс нэг ийм үе дээр л байгаа юм да. Тэгэл зүгээр тайвшир тайвшир байлаа ингэ чимээг олчий. Утахгүй миний хөө ер нь гайгүй олчихно гэж айгүй хүмөрдөг. Тэрнээсээ болоо нөгөө найз залуу Саймон нь олон удаа хэлсэн байгаа байхгүй юу? Даниэлд тусламж хэрэгтэй байгаа шүү гэнаа. Ер нь нэг л биш байна гэж хэлэнгүүт нөө хүндлэнгийн хүн чинь одоо яг төрсэн аав нь биш болохоор бас тэгэл баян танаа хүч ингэдэг юм гэхээр бас мэдээж ээж нь дурггүй шүү дээ тий. Тийм болохоор учиргүй бүр ингэ амьдралт нь оролцоод Даниэл руу уурлж чадахгүй, Жаки руу бүр ингэ танаа хүч юм гэж хэлж чадахгүй, ергээдэ зөндөө одоо зөвлөөд чам руу ингэж харцаж болохгүй шүү дээ. Одоо ингэж болохгүй шүү дээ. Өчнөө хэлсэн ч гэсэн ингэ өмөрөөд байдаг гэсэн. Тэгээд тийм болохоор тэр ойл үнээр сайн ээж байсан гэж өөрөө хэлдэг. Яах вэ? Нөгөө хүүгээ гэсэн хайр илүү ингэ давмгаалаад юусэн мууг нь харахгүй. Харин хүүнд болохоор бүр ээжгээ бүр ингэ илт доромжлоо ал амар мухаар харцдаг байхад ингэ тийм дотроо бүр ингэ хідэн сар жилийн турш одоо юм хинч мэдэхгүй шүү дээ. Хідэн өдөр ээжийг аландаа гэж бодоод төсөөлж исэн ботхоор төлөвлөж исэн ботхоор бүр үнээр итгэмээргүй. Тэр ч тийм л дээ. Яг зөв амар хамгийн амар сайн ээж байсан. Тэгтээ зүгээр миний хэлж байгаа юм бол зүгээр ихтгэн сэтгэл зүйч дэр аваачсан л да нэг хоёр удаа аваачаал нөгөөтг нь аягүй хурдан дүн шинжилгээ хийгээл ингээл гаргацсан наачаан зүв зүгээр хүн байна гэд. Гэтэ яхаа бас сүйлт нь ингээд зөндөө сэтгэл зүйчүүд Даниэлийг шинжилээд үцгээд энгийн хөхөт ирнэ гэж хэлсэн. Нүдэстэй яг яах ч ёстой сэтгэл зүйч нь тэгээд тусалж чадахгүй энгийн ингээд ахчихсан тэгэхэр ч ямар ч эмчилгээ хийсэн ч тэр өгч эмчлэгдэхгүй. Энэ удаагийн хэрэг ерөнхийдөө өмнө нь ярьжсэн ч тэр өөр өөр хэрэгүүдийн хэрэгтэн бол бараг ихэвчлэн да зарим нь бол бас ингийн амьдралтай хүмүүс байдаг. Ихэвчлэн бас дийлэн хувь нь ар гэр нь маш их асуудалтай багасаа өчрхэл дунд өссөн хүмүүс эдэж штэ. Маш хэцүү амьдралтай байж байгаад ийм зүйл рүү орсон аллах үйлцэн хүмүүс байдаг байхад яг Даниэлийн хувьд гэх юм бол үнэхээр бүр ингээд багасаа айгу сайхан амьдралтайсэн. Үнэхээр сэтгэл зүйчдийн яг ингээд гаргалгаа гарах гал байгаа хгүй энэ хүүхэд яагаад ийм одоо хүн харахад тэгээ дээрэс нь одоо ойр тойрны хүмүүс нь хүртэл тэр гэр бүлийн бас байдлыг багхан чөлөө хараад мэдэн штэ тий мэдрээ штэ. Тэгж яхад эдээ одоо гэр оронд ялангуяа ээж аав саалсан ч гэсэндээ тийм хүчрхээлэл ерөөсөө байдгүй энэ хоёр ч амар гоё хүмүүс. Тэгэд энэ хүү яагаад ингэж өөрчлөгдөв болов гэдгээр бүр ингээд ухсаараа гарахтаа л ерөөхдөө дүүн төрснөөс болоод ээж аав анхаарал нь багассан. Тэгээ дээрэс нь ээж аав саснаас болоод ээж аавтай хамт амьдрахгүй дээрэс нь сургуулаа сольсон гэсэн ийм л юмнууд багхгүй юу шалтгаанууд. Тэгэхээр айгүй бас өөр байгаад нэгэн одоо гайгүй амьдралтай бүх юм нь бэлэн байсан хүүхдүүд ийм болцсон гэдэг дээр л одоо тийм болохоор ийм хэрэг болохоор бит өөр айгүй сэтгэл зүйчдийн хэлж байгаа тэр гаргалгаа тэр таамаглалуудыг хэргийн голоороо зөндөө ярьсан байгаа. Дептоир яг ер нь хэрэгүүдээ бол яг энэ хэргийн холбогдолтой баримтат кино дээрээсээ нийтлэл мэдээнүүдийг уншиж байгаа л яг аль болох үнэн мэдээлэл байх гэсэн олон сайтууд дээр дурдсан тийм мэдээллүүдийг оруулдаг. Ерөнхийдөө бас
заримдаа ороо орноос ч юм уу гуглдгээр бас арай өөр өөр талаас нь гарч ирдэг үед байдсан мэлээ те жоохон зөрдөг. Тэгэнгүүт яг тийм мэдээллүүдээс харж агаад оруулсан. Тэг ерөөхдөө энэ удаагийн хэрэг бол илүү сэтгэл зүйчнэр маш олон тийм таамагуудыг гаргасан байдаг. Тэг тэрийг илүү дурдлаа. Тэг бид хоёрын бодлоос илүү сэтгэл зүйчнэрийн бодлыг бид хоёр хэлсэн байгаа шүү. За тэгээд энэ 7 өдрийн маань дугаар үгээр өндөрлж гин. Тэг манай Instagram бид хоёрын Instagram дээр дарах юм бэ гэд тэрийг нь ороод байгаарэ. Тэрэн дээрээ бит хоёр хохрогч нарынхаа талаар мэдээлэл оруулдаг байгаа. Тэгээд үсэх юм бол ороод байгаарэ. Darkin Bay гэдэг байгаа нь. Тэгээд Darkin Bay-ийнхаа линкийг энэ нөө description хэсэгт оруулчих. Description чинь видео байгаа шүү дээ. Яг тэрний доотлолт чинь Darkin Bay гэдээ манай нэр байгаа. Тэрний дахиад жоохон доотлол Show More гэдэг байгаа. Тэрэн дээр дарах юм бол энэ ихэнд явж байгаа дуу манай Instagram-ийн хаяг тэгээд энэ хэрэгтэй холбогдлоо гэсэн битүүр заримдаа ингэ видео оруулалт байгаа. Тэр бүгдээрээ тэр description хэсэгтүүд тийш шүү. За тэгээд дараа 7 өнийхөө дугаар хүртэл баяж та. Баяж та. Just enjoy.